Сайн сана зөвчтэй та бүхэн өглөөний мэнд төргийн өргөж юу бэслэстэй хамтдаа байдаг та бүхнээ баярлалаа. Кофе юу цай нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Ирхэн мөндтэй зөвшөөрөн та бүхнээ танилцуулъя. Бид бүхэнтэй ярилцахаар Чингис хаан бөөгийн төвийн тэргүүн од гэрэл хүрэлцээрсэн байна. Өглөөний мэнд сайхан амарсан уу? За тэгэхээр ер нь яг бид бүхэн за магадгүй одоо өөрийн биед аль эсвэл амьдарч байгаа гэрт зөв ажиллаж байгаа альбом офис дотор ямар нэгэн буу юм муухай юм ингээ бохирцсан юм байгаа тахлаэр за магадгүй би одоо нүдэндээ хий юм хараад байна ч гэдэг юм уу за эсвэл надад нэг юм муу савин татаад байна ч гэдэг юм хүмүүсийн дотоод зүн савин тийж мэдрээд байна гэж ярьдаг л да. Тэгэхээр энэ нь ер нь хэр бодтой үнэн байдг юм бол магадгүй одоо тэр хүний мэдэрж байгаа энэ зүйл үнэхээр үнэн бодтой байдг юм бол тэр муу зүйлтэйгээ хамт оршин байгаа тах нь өөрөө зүг үү? За бас их сайхан асуулт юм хэн хэлж байгаа юм ер нь бас асуух хэрэгтэй асуулт юм гэдэг л дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол яг одоо ингээд энэ тухайн орчинд за одоо зарим одоо хөд орнууд ч гэдгийг нь тухайн газар орнд бол за манай энэ газар бол одоо ингээд юм хиймний гүйдэлтэй газар ач гэдэг юм уу хүм бодгоо газар ч гэдэг юм аа тий ингээд хэлж яадаг. Тэгэхээр ерөнхийдөө бол яг тэр хүн бодоггүй хизээнээс хүн бодоггүй байсан газара за энэ бол одоо урд бол ийм үйл явдлууд болж исэн газара гэд хэлжсэнэр гэдэг нь ерөнхийдөө бол бас анхаарч бас авч үзэх ёстой байдаг. Тэгэхээр энэ дээр ерөнхийдөө бол зарим нь бол ингээ хинэггүй тед ёс мэдхгүй хүнд одоо яар халдахгүй. Тийм учраас би тоохгүй бол болоо юм биш үү гэд тэгдэг. Гэтэл яг үнэндээ тэр хүн тоосон тоогоогүй тэр цаа тухайн орон зай орчин өөрөө тийм сөрөг эрчмийн нөлөөнд одоо ингээд одоо тийм сөрөг эрчмийн илүү хүчрхэгчсэн байгаа нөхцөлд бол тухайн одоо тэр хүмүүсийг бол яаж хийж чагаад одоо хорлоод амьдрал ахвыг нь одоо дараатуулад магадгүй амь насанд нь одоо бас ингээд аюул учруулад байхын тохиолдлууд бол бас нэлээд бас байдгийн. Энэ бол ерөөсөл одоо яг ийм одоо нэгсэн нэг муу зүйлүүд л араараасаа одоо тохиолдоод идэг юм уу одоо ийм л байдаг. За тухайн одоо гэр оронд нь ч байдг юм уу тухайн одоо амьдарч ажиллаж байгаа тэр оршин байгаа тэр газарт нь бол бас ингээд завсрын одоо тэр муу юмнууд одоо шүглчгсэн тохиолдолд бол тэрийг бол тэндээс бол одоо задлаад тэр орчныг бол одоо бас цэвэрлээд энергжүүлэх одоо бас энэ зайшгүй юм шаарлагтай байдаг л та. Тэгээ ер нь одоо хүний бие чинь одоо тэр завсрын муу юм орлоо гэхэд бол бас тоохгүй байж ерөөс болдоггүй. Тэгээ ерөнхийдөө яг юу гэж үздэггүй гэхээр ерөнхийдөө хүмүүс бол өөрсдөө бол за одоо ер нь яадаг одоо тэгээ байжлахаас шүү гэдэг юм уу одоо тоохгүй л байвал одоо болоо юм биш үү гэдэг юм ингээд үзчихэ. Тэгэхээр за завсрын юм одоо бид ингээд ороход бол ямар одоо шинж тэмдэгний элжинд яг илэрдэггүй гэхээр зүрхний хэм алдаад ачаал аваад ядраад одоо нэгсэн одоо амьдралын одоо эрч хүч нэлээд сулраад тухайн хүний одоо юудын ажиллаж одоо амьдрах гэдэг юм амьдралын тэр эрч хүчээс ороод ирэхээр ажлын бүтэмж багасна, ажил хийх дургу болно, залах уу болно. За дагаад бол одоо юу гэдгийг нөгөө сэтгэл гутралын шинж тэмдгүүд гарч ирнэ, сэтгэлийн төлөксөлсөн, сэтгэл санаа ерөнхийдөө ингээд тогтургу болж ирнэ. За тэгээд үүнээсээ үүдэлтэйгээр одоо нойртой нойргүй болох ч гэдэг юм уу. Зарим нь бол одоо ингээд хит их одоо ингээд юм нойртой болоод ерөөсөл толгой тавьбал ингээд унтаад идэх ч гэдэг юм уу. Зарим нь бол ерөөс ингээд сэргүүлзэл ингээд унтхан бэлчдэг ч гэдэг юм ингээд иймэрхүүл байдалтай ингээд болсон ерөнхийдөө бол байдаг л да. Тэгэхээр ерөнхийдөө ингээд за хуугны хувьд бол яг ингээд бие дээр ингээд энэ завсар юмтай байгаа нөхцөлд бол ерөнхийдөө тэр бие ч нь одоо энхий юм маань өөрөө болол чадлна 16-аас 26 гэх нэмэгдээд өөр хэмжээс зараад илүү чадалтай хүчээ аваад ингээд явцдаг учраас тэр хүчээ авсан тэр сөрөг энерги маань бол тэр хүний биед ингээд өндөр ачааллыг өгөөд ирэхэд би организм маань нэгсэнд одоо нэг хий ядаргаа гэдэг юмд ороод ерөнхийдөө ядаргааны туйл болоод тэгээ аль одоо хурдан дээр ирсэн энергийн ачаалаасаа хамаарат ерөнхийдөө бол тухайн үнийг одоо бас эргэтэн системийн бас дараа талд оруулангуйта ерөнхийдөө тийм тусдаа бие даасан өвчин ч болж ингэж гарч ирэх бас юм талууд бол бас ингэж байдаг. За тухайн орчинд одоо бас ингэж муу юм ингэж шүглцэн байж хад одоо хүмүүс бол маш хилдэгэлтэй. За ингэж нэг газар ингэ байр түрэлсэн ч гэдэг юм нэг айлаас байр худалдаж авлаа гэд. Тэгээ хэлэхэд бол ерөнхийдөө юу явж яадаг вэ гэхээр за ингэ байж тал чи ерөөсөл чит нүрэ энд дасч унтарч идэг ч. За ингэ гал тагаалтан тоогоо шана ингэ тачигнаад идэг. Яваад ирэхэд хэмж байдаг. За тэгэл өөр ингэ янз янз ята үйлдэлүүд бол ингэ хийгээд идэг. За иймэрхүү бол байж гэнэ гэдэг. За бүр одоо байха байршил нь хэлэд бол яах вэ? Нэг газар нэг айл нэг одоо хүнд тэр нэг
одоо байр төрөөсөө тэд нар болохоо үйлчлэхний зорилтга нэг тийм цайны газрын зорилттой ашигласан байгаа юм л да. Тэр нэг цагаан сарын дараагаар жоохон нэг хүн цөтэй байгаад би өөнийхөө зургийг аваад ичлээ. Ард нь яг ингээд нэг тийм сүнсний зургийг гарчихсан. Тэр зургийг бүр ингээд аппаратын дээр бүр ингээд авчраад үзүүлж байгаа байхгүй юм. За тэгээд эрэхэд бол эхлээд гарахт нь гайхаггүй. Тэгээд ерөөсөд тийч нэг хит хитэн кадр дарахад яг ингээд байж байгаа. Нөгөө хүмүүс ядаг ч гэсэн сүнсний ертөнцид одоо бүгдэрэнд нэг ижил урт ус одоо сарпан тараад юм уу гэдэг шиг. Тэг яг нөгөө нэг тим дүрээрээ тэг ингээд хөлийн хуруунууд ингээд толхорыг ингээд тав байгаа байхгүй юм. Бүгд ингээд байсан. Тэгээд тэр маань бол ерөөсөө яаж юм гэх тэр нөгөө цаар цаадхийн юм тэнд ингээд байж идэг. Тэр хүмүүсийн ирч инээрэг бүх зүйлүүдийг одоо сороод тэнд хүчээ авчихсан, хорогдчихсан сүнслэг одоо явж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээ ерөнхийдөө бол одоо тэр нөгөө төрөлсөж байгаа эзэндээ за одоо ийм ингээд энэ одоо байна аа. Тэг одоо ер нь бол энэ миний одоо бас эндээс одоо цэвэрлж зайлуулдаг айдан юу вэ нөө гэд. За тэгээ тухайн үед одоо хүн амтай явж засалмас хийх гэсэн нөгөөдөл найгад ойртог ингээд гараа цогцсон юм билээ хэд хэд удаагаар. Тэгээ гих мэдчлэн ингээд явж яадаг. За ингээ зарим айлд бол ингээд юмнууд нь өөр аянда ингээ явж идэгээ гэд. Одоо тийм тохиолдууд бол бас нэлээдгүй. Би өөрөө бас яг ингээ тийм юмд ингээ айлд явуудахад бол яг тэр нөхдөд ерөнхийдөө бол яг таарж л байгаа юм л да. Тэгэхээр тэр нь яг юу болж ийн гэд тэгэхээр тухайн одоо нөгөө яваагүй сүнс маань хөрх юм надаа өөрийнхөө одоо байгааг одоо мэдэгдээд харагддаг, сонсогддог ямар нэг одоо үйл хөдлөлүүдийг бол бас ингээ хийдэг. За өөрийнхөө одоо асуудлыг шийдвэл гээд хүмүүсээс одоо аврал тусламжийг л одоо ирж байгаа бас нэг юм хэлбэр л одоо явж байна гэж л одоо ойлгох хэрэгтэй байж байгаа байхгүй юм. Аа тэр галтугаан тэр юм хүм тачгиндгийг бол яг тухайн үед би яг өөрөө тийм юмтай таарж ирсэн. Тэгээд тэн дээр бол яасан байдгүй гэхээр тухайн айлын одоо тэр нэг хадам мэйж нь 90 нэлен гараад ингээд нас ороход ерөнхийдөө бол одоо хүм болж байгаа юм биш ерөнхийдөө хүргэн хүн нэлен харамт дээр нөхөр байж байгаа дүү өгшин ч одоо яг ерөнхийдөө жоохон тийм өлсөж нас орсон учраас тэгээд тэр нэг тэн нэг галтгооны чөтгөр болно гэдэг шиг тэгээд болол тэндэ үлдчихсэн. Тэгээд тэнд одоо тэр байранд орсон айл болго ерөнхийдөө маш их ингэж одоо ий төрөнг юм ингэж барагдаж хоосорж ингэж дараадж ингэж гарч ижсэн тийм тохиолдлууд бол бас байдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол яг ингэж энэ хий юмны энэ хорлолуудыг одоо хүмүүс бол яг одоо тэр нам уу энэ нам уу гэж ингэж бодит аргын талын юм ярьж байгаа бол энийг бол хүн хорондын асуудлыг бол ямар нэг байдлаар зохицуул бол одоо шийдчихэж бол болох ба А я гол нь бидний голыг авч үзэж байгаа асуудал юу гэдэг үг гэхээр хүнд нөлөөлж байгаа хүн хийгээд хүн босын хорлолын асуудлууд хүн босын хорлол гэдгээр нөө үзэгдэж харагдахгүй нэ бодтой орсон тогтмож идэг сүнсийн ертөнциос ирж нөлөөлж байгаа одоо сүнсийн ертөнцийн дарамтын асуудлыг л хэрхэн яаж энэ дарамтаас одоо хүнийг одоо аварж салгаж ангижруулж авах вэ гэдэг талыг л гол авч үзэж байгаа юм бидэг багхгүй энэ дээр бол тэгэхээр А яг тэр одоо тэр хий юмнаас одоо үүдэлтэйгээр тухайн хүнд нөлөөлөө тэр бие организмыг одоо дараа тулдаг янз янзын хямралуудыг өгдөг. Ерөнхийдөө ингэж энэ хий ариутад тэрхэт бол толгой эргэл дотор муухарал, бөөлт судгаал, хямрал, за даралт өгсөж уруудаад, сэтгэл санаа тавгуутаад, за тэгэл уйлж ярилмаар болж ирнэ. За ер нь бол нэг тийм олигтой тийм өөдтэй тийм үр дагавар бол бас ингэж гардаггүй. За тэгээд ажил хийх одоо тэр хүсэл эрмэлзэл бол бас маш тийм багасж ярддаг. Яагаад тэгж нэг үг гэхээр энэ завсрын юм маань хүний биед одоо яг ингэж энэ шүглэд ингэж ирэх үед бол нөгөө хүний биеийн одоо нөгөө энерги сувгууд маань өөрөө бохирдоод энерги хомсдолд ороод ирж идэг. Тэрийгээ тахад хурдуд маань өөрөө жижигрээд ирж идэг. Хурдуд жижигрээд ирэхээр нөгөө аура боيو гэрлэн бүрхүүл гэдэг маань өөрөөсөө багасаад энергийн одоо алдагдлалт ингэж ороод ирэхээр ерөнхийдөө хүн болол юу гэдгийг одоо жишээ нь бол нэг бас нэг чадалтайхан шиг явъя гэвэл бас нэлийн тэнхээтэй байгаад одоо машины хурдан дахиулъя гэвэл одоо хүчтэй вэжж тэр машин чинь хурдан дахиулж би одоо тийм ээ түлш мөж юм хангалттай вэжж яг тэр замыг хурдан тулахтайг адилхан ерөнхийдөө тэр өөрийн зорилготой хүрэхэд хэрэглэгдэх хүртэл одоо хүрэлцээтэй хангалттай хэмжээний энергитэй байхгүй бол хүн бол санснараа бас ингэ байж чаддгүй юм тал руу ингэ яваад орчихж байгаа юм. Тэгэхээр хүний ерөнхийдөө нь бол одоо ингэ зөв зөвтэй байхад нь саад дотор учруулж байгаа асуудал нь юу болоод байна аа? Я юунаас болоод энэ хүн гэдэг нь хямралууд ингээд үүсэт яваад байна. За тэгээд энийгээ дагаад ерөнхийдөө бол нөгөө өвчлөлийн эрүүл мэндийн одоо бас ингээд дараатлууд ингээд гарч ирж идэг. За тэгээд энэ хий юмтай хүн удаад ирэхээр нэг тийм зөв мэдрэмжтэй болцсон юм шиг ч юм уу одоо ингээд ийм шинж тэмдгүүд ингээд гарч ирдэг л дээ би айгүй мэрэгэн болцсон тэр их тэгсэн сулж ингэсэн ч гэдэг юм уу. Одоо яг ингээд тухайн цаг үед нэг хүн хөдөө одоо ингээд нэг айлт очсон байж байгаа хонд явсан байдгийн. За ингээд хонд яваад ингээд байж итлээ. Өөдөөс яг нөгөө бүшгүй бүлгэрдээ гардаг шин тийм нөхрөөдөөс нөхрөд ирсэн гэж байгаа байхгүй юм.
Тэгээ яг ингээд яваад би энэ ч яг юу болов? Яг өдөснөрөө шууд ингээд би рүү ингээд шингээ яваад орсон. Нөгөө нөхөр 3 хоног ерөөсөл ямар ч ухаан мэдрэлгүй унтсан гэдэг юм. Тэгээс сэрж босч ирэхдээ учиргүй мэрэгэн болол гараад ирсэн. Тэгэхээр энэ айхтар мэрэгэн болол гараад ирэнгүүт яасан гэхээр нөгөө тухайн газар орны хүмүүс нь энэ нэстэх мундаг юм мэддэг хүн байна гэд дагуулал ингээд бүгд төрөс нөгөө хүмүүс чинь хүн чинь байлахгүй юм үзүүл нь харуул ингээд авч явдаг. Аกитл нөгөө одоо тэр бид шүгэлсэн альбан тэрэнгийн өвчээр хүн болол асар мэрэгэн болсныгоо одоо тэр тэнгэр бурхны одоо хүчээр ирж байгаа тэр одоо юу гэдгийг нөгөө бэлгийнүүд нэгдэ тэрний хүчээр юмнуудыг харж байна гэж ингэж маш том андуурал явагдаад аกитл тэр хий юмны хүчээр мэрэгэн байгаад тэр зүйлүүдийг үзэж хараад хилээд байгаа хүний хувьд бол өөр их ингээд нас ингээд богиносж байгаа юм. Тэр бол өөрөө хүний тархиг гэдэж мэдрэлийг дарангуулдаг. Тэр хүний амьдралын эрч хинээг сорж идэж дуусахад тэгээд нэгснэ тэр тухайн одоо хүний өөрийнх нь үндсэн мөн чанар нэгсэнд тэр цаадгийн юмдаа идэгдэд устдахад одоо нөгөө нүдэнад нас орохын үед явх төрөл байх болчихж байгаа байхгүй юу. Тэгээд сүнс тэр цаад юмний боол болж ингэж хувирдаг. А ийм хий юм шүглэгдсэн хүмүүсийг ерөнхийдөө сүүлийн үед бол маш мундаг бөөвэн ч гэдэг юм үзмэрч байна. Мэргүү хүн байна энэ төр гэдээ ингээд андуураад хүмүүс маань ерөнхийдөө ингээд энэ төрөлдөх тохиолдлуудноос маш их байгаа юм л да. За тэгээд нөгөө ерөнхийдөө бол одоо яг ингээд энэ чадалтай ламнарч гэдэг юм уу яг тэр тэнгэр бурхны тэр энергийг татаж оруулж ярьж тэр хүний үзэл заслыг хийдэг хүмүүсийн хувьд бол цэвэр энерги их усртай холбогдсон байдаг учраас тэр тухайн одоо хүнд одоо нөлөөлж байгаа нөлөөллийг одоо нэгсэндээ үзлийн үзад оншийн тавиад тэр энерги хомсдолд оруулаад байгаа зүйлээс нь салгаад дутагдсан энергиг нь нөхөж өгөх үйл ажиллагааг ерөнхийдөө зас гэж л ингэж үзэж байгаа шүү дээ. А тэгэхээр нөгөө мэрэгэн байна, маш мундаг байна гэд яг тэгвэл ийм зас хийлгэхэд цаад юмнууд нь бол ерөнхийдөө бол яадаг уу гэхээр нөгөө цэвэр энергийн хүчээр биш бүгд тэрнгийн хүчээр нэг хэсэг нэг жоохон тэмнэг нөгөө муу юмнаас жоохон ингэ дагуулж өгөө явуулчихдаг гэсэн үг юм. Тэгэхээр тэр нэг хэсэг хугацаанд ажиллаулэн маш амжилттай сайн бүтээгээд за бүтээнгүүтээ тэр чинь одоо нөгөө хүн нөгөө зээл авчихад тодорхой эхний нэг хэсэг хугацаанд их мөнгөтэй ч юм шиг боломжтой болсон ч юм шиг ингээл дотоос нөгөө халуун өргөд гэдэг шиг ингээл явж байгаа л тэгэл мэдээж тэр чинь өргөдөд барагдаад дуусах үед дахиад дараагийн юм ч орж ирэх хугацаа нэрэ болоог гэдэг учраас одоо тухайн юмны хомсдолд орно гэдгийг адилхан ерөнхийдөө бол нөгөө тэр хүний буйныг яг одоо нэгсэнд буйн хийжэж хишин бууж ирдэг байж хаад урдлц одоо нөгөө дараа хэрэгэл хэмээг нь одоод ингээд зээлэд ингээд аваад ирж байгаа юм. Тэгээд ирэхээр нөгөө эхлээд айгүй ажил бүтдэг гэж яад сүлдээ ерөөсөө биш болцсон. Ерөөсөө л нэг л юм сонирн болоод ийм юмнууд ингээд ар араас одоо ингээд юм таг үйл явдлаад ингээд салхаа ойлоод ингээд яваад ирлээ гэхэл ингээл бас зөндөө ирдэг л дээ. Тэгэхээр энэ маань бол ерөөсөө яг яаж яаг гэхээр тэр цаад одоо нөгөө бөөлөсөн ч вэ ямар нэг тэмнэг сүнсний үйлчлэгээ авж байгаа өгж байгаа хүн маань өөрөө яг тэр цэвэр энерги их үсэртэй холбогдоогүй завсар дундын одоо энэ хий юмны одоо хүчээр өөрөө тэр муу юмд одоо эзлэгдээд тэгээд тэрнийхээ хүчээр одоо дэрэний хүрээ гэж ерөнхийдөө яг ярьдээ юм аа. Яг энэ тал дээр бол дэрэний хүрээ гэдэг нь юу гэж нэ гэхээр тухайн хүнийг одоо ингээд тойрог эргэлдэж байгаа тэр хий нэг муу сүнснүүдийг л өөртөө ингээд дуудаад нэлээд нягт ингээд цуглуулаад тавихаар очиж байгаа хүмүүсэд тэрнээсээ одоо нааж өгөөд ингээд явуулчихж байгаа юм. Тэгэхээр нөгөө хүн өөрийнх нь ачааг хөнгөлөд ирж байгаа хүн тэндээс бохирдоод гараа хийчихэж байгаа хэлбэрлэгч шилжүүлж байгаа гэсэн үг. Одоо ийм тохиолдол ерөөсөө маш их байдаг. Тэгээ зас хийлгэд ирсэн шүү дээ. Сая тийм хүнээр тэгэж зас хийлгэсэн. Уу тэгээд над юм чи салаагүй шүү дээ. Та нар одоо энэ чинь ингээд энэ хий юмнаас болоод хямарж байгаа хямрал чинь хэвээрээ бүр улан дордод хэцүү байж байгаа биз тэгээд тэгэхээр байна. Тэгээд тэр нь яаж яаг гэхээр нөгөө цэвэрлэгийг нь хийж чадаагүй. Цаад хүн өөрөө бохир байгаад магадгүй тэр хүн өөрийнх нь тэр бохир юмны одоо тэр нөлөөнд орчихсан байж байгаа тэр юмны эрсэлт байгаа гэдгийг бас мэдтгүн болов гэж би бас бодоод байгаа юм. Тэгээд тэр муу юмны хүчээр гэдэг юм уу тухайн одоо хүнд одоо үзлийг үзэл заслыг хийж гэнэ гэжсэн хүмүүсийг бөөлө тэр муу хамын салгаа ичхаар өөрсдийнх нь тэр нөгөө мэрэгэн түргэн гэжсэн мэдрэмжүүд нь байхгүй болчихдог байхгүй юу? Ийм хүмүүст бол зөндөө харж ясан. Бүр тентгийн энтгийн гээд тэгэл эхлээд бол тэд нар аягүй тэн том педгэр байдаг л да. Юу нэл бас л хүн бас мэдхгүй байх тусмаа илүү их пидгэр айгүй тийм өнгөрөө явдаг штеп юм мэдх тусмаа гэдэг юм уу туулах тусмаа юу ч мэдгүй усан тэнэг гэдгийг өдөр болгон мэддэг гэдэг шиг ерөнхийдөө бол чинь тийг гараад ирж байдаг. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө тэр цаад тэр нөгөө тэр муу юмных нь хүчээр нь за тэгээ дээр нь юу гэдэг яг тэр муу юмны хүчээр тэр ажлыг хийдэг тэр хүмүүсийн тэр гэр орон гэдэг юм уу тэр орон зар нь ороод гарахд хүн тэндээс шууд бас автомат бозартдаг. Бозартна гэдэг маань юрдэл бохирдохыг л хилээд байгаа байхгүй юу?
ача болохоо явчих чи эдэний бузар олчих чи тим юмны бузар олчих чи тэр эдэний бузар гэдэг мань юу вэ гэж нэгэ тэр тэр бохор энергитэй эдэн умдаг эдэнгүүд би организм чин дотор талаас нөгөө энерги урсгал нь зөв бис юм нь буруу тийш эргэж ирж байгаа юм тэр нь хорд чинь гэсэн үг юм одоо нөгөө хоолны хордлог авч явахтай адилхан гэж ойлгож болно Тэгэхээр энэ тал дээр хамгийн гол нь яг ингээд энэ хүмүүсийн төрөлдлүүд ингээд маш ихнэд гарч ирж идэг. Тэгэхээр тэ биедээ янз бүрийн муу юмтай хүн явах ёсгүй байж идэг. Тухайн одоо амьдарч байгаа орчинд нь ерөнхийдөө завсрын муу юм бас байж болохгүй байдаг. За ажил хийж байгаа тэр ажлынхан тэр одоо газар орнд нь тэр муу юм хүн байгаа тэрхэр тухайн албан газар ерөөсөө өөдийн заяа бас үзэх нь бас их муу болоод явчих идэг. Тэр ямар овс юунд байх нь сонирм биш. Тэр хүн юу хийдэг байх нь сонирм биш. Хамгийн гол нь яг тэр нөхө сүнсийн ертөнцөөс гэдэг юм уу тэр хий юмас тэр хүний одоо энергиг сороод дараа тулаад байгаа. За одоо эмнэлэг эмнэлгийн орчин бол хөрх юм байнг хүн насурч идэг очивчс. Тэр бол нөхө сүнсүүд нь хөрх юм тэл буцлал ярцганал байж идэг болохоор бас одоо тэрийг одоо яалтай байлээ тийм ээ. Энийг бол одоо бас одоо яалтай байлээ одоо эмэл байж очиж идэг. За амьдрж болохгүй орчин гэх юм бол ерөнхийдөө бол тэр янз янзын юм гүйдэлтэй юм тим юмтай гэсэн тэр газруудыг бол дэмий үйж идэг. Дээр нь бол хүн хизээнээс нутгалдаг газар бол хэрэггүй. Дээр нь хүн оршилгын газар та гэдэг юм хүний шарилдаг хүн ер нь бол хамт амьдрах нь ерөөсөө амьд хүн одоо тэр насорсон хүний тэр шарилмтай бол хамт байх уул нь ёсгүй л байгаад байгаа юм л да. Тэгэхээр энэ юм нэг одоо бас яг юу яж ахгүй бол бас авч үзэж анзаарч ахгүй бол тэр сүрэг энергийн тэр нөлөө гэдэг юм бол өөрөө яг үндс одоо тэр хүүсүрн гэдэг юм тэр булш бонхон байгаа газар бол тэр хүн амьд хүний энергиэс хорсон одоо нэг тийм хүчрэхэг бас их эвгүй юм байдаг. За тэгээ сүүлийн үед бол одоо тэгээд хэлэхэд одоо бас их хатуу байна. Ян зэнзэн одоо тэгээд булш бонхоныг ухаал түнхээл тэгээд тийм цэцэрлэг төрөлмөрл ингээд энэний ар дээр бол бас сүнсний тэр нөгөө нөлөөнд орж хямрах хүн бас зөндөл гарч ирэндээ хөрх юм надаа бас явдлууд бол бас байна шүү дээ. Одоо ингээд гадаад мододос ч гэсэн хүмүүс маш их одоо бас ирж бөөлүүлдэг. Тэгээд тэрэн дээр яаж нэг өгөх тухайн одоо тэр орм орны хилэт бол яг одоо тэр газар бол оршилгын газар байсан. Бүх шарилуудын хусаад байшин барид хүмүүсийг оруулсан юм билэ. Ер нь тийм зөвшөөрлийг нь авж иж хийж гинүү эсвэл хүмүүс нь хууль бусаар тэгэл тэр газрыг зохицуулаад тэгж байшин барилга бариад байна уу? Тэр нөгөө нэг одоо магадгүй байр зар байрны худалдаан дээр аваад үсэх юм бол хүмүүс чинь өөр нэг гэр бүл амьдарч байсан байранд өөр нэг гэр бүл шилжиж ордог. За тэгтэл яг тэр одоо шилжиж орж байгаа байшинд одоо тухайн өмнөх амьдарч байсан хүмүүсийн сүнс хорогдсон байна уу? За магадгүй одоо тэр хүмүүсийн ямар нэгэн зүйл тэнд хорогдоод байгаад байна уу гэдгийг бид бүхэн мэдэхгүйгээр шууд орчтуул та. Тэгэхээр ер нь одоо байр авахтаа, магадгүй машин авахтаа ч юм уу ямар нэг юм эд хөрөнгө үзэгдэж харагддаг бит зүйлийг авахтаа шинжилүүлэх нь ер нь зүйтэй юу? Тэгээр яа. За одоо яг хөө ингээд хүмүүс ярьдаг л да. Одоо ингээд энэ байр ингээд төтөн чөтгөртэй гэж байна. Тэрийг би харсан, сонссон, мэдсэн ингээд хамаг юм ингээд тачигнуулаад ингээд аяга тавьсан хоол нуртл ингээд өөр аяндаа ингээд явдаг. Манай гэрт ихэд хадам аав ээж нөгөө хоёр мань хоёулаа ингээд бие хорлоод ингээд нас орсон байлээ гэдээ ингээд ярьж ирсэн л да. Тэгэхээр хамгийн гол нь тэр байрнаас тэр хүмүүс нүүлэч гисэн Тэр байранд байсан энергийн нөлөө энерги нь тэр хүмүүстэйгээ хамтдаа тодорхой хэмжээнийх нь хамтдаа ингээд явдаг гэсэн үг. Дагаа явчихдаг. Дагаа явдаг гэсэн үг. Хорно гэсэн үг шүү дээ. За тэгээд нөгөө байранд нь айл ороход нөгөө хүндэд тэнд хорогдсон нөхдүүд бол тэнд бас ич хэдэ үзүүлээл. Хорлон сүтгүүл ажиллагаагаа бол үзүүлээл байж л өгдөг. Тэгэхээр нүүнгүүд бүх асуудал шийдэгддэг биш байхгүй юу? Гол нь тэр гаццсан байгаа нөхдүүдийг гацаанаас нь салгаад зовлонгоос нь ангижруулад нөгөө тэр гацсан нөхрийг зовлонгоос нь ангижруулад тэдрээс бол зовж байгаа хүмүүсийг бас зовлонгоос нь ангижруулж амрах нь л хамгийн чухал байгаад байгаа. Тэгэхээр нүүлэгэд юу ч шийдэгдэхгүй. Яг энэ дээр нэлээ эвгүй байдаг юм л да. Тэгэхээр Яг тэр одоо нөгөө үйл явдал тэр таг үйл явдал болж ирснүүдийг л тэр энерги нөлөөг нь таслах хэрэгтэй байдаг. За төрүүчийн айл амьдарч исэн байлагад одоо юм дандаа шинэ байранд ингээд нүүгэд явна гэж бол байхгүй шүү дээ. Мэдээж хүн чинь. Тэгэхээр тэрэн дээр бол яах хэрэгтэй байдг вэ гэхээр ерөөсөл тэр шинээр одоо орж байгаа айл маань бол тэр өмнөх айлын тэр энерги мэдээллийг гэдэг юм уу наацах нь одоо юу гэдэг устгаад за тэр хүмүүс бол бид нар бүх засварыг хийсэн эсвэл шохоо мохо бодох шунхгүй айгүй гой сайхан ингээл будаал шинээр ингээл очиад ингээл будаад би өөрөө гараараа бодсон ч гэх юм ингээл тэр будаг будлаа гэдээ тэр бол энерги өөрчлөлт гарахгүй
Ягдаг бол тэр орчинд чинь тэр чинь өөр ингээд нэлэнгүүд нь тэр орчны чинь тэр хий нэр чинь өөр ингээд эзлээд ингээд дүүрэгчэд ингээд тэр бохор юм дотор хүмүүс өөр сууж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэнд байгаа тэр энергиг өөрийг нь цэвэрлээд шинжлэх ёстой. Энэ дээр бол яг нөгөө лам нар мам нар аваачаад нам уушуул нуу чадалтай бөөнөр авчиж бөөл үл нуу одоо чинь Оросд бол одоо шинэ байранд орход бол эхлээд одоо нөгөө муур ингээд төрүүлж ингээд оруулдагч байдаг юм а тий. Ингээд бүгд ингээд одоо үндэстэн болгоны өөрийнх нь одоо бас нэг тийм ясанчлиенууд бол бас байгаад тийш тийм чинь. За тэг хүн насварсан газар гэхээр одоо хүн өөхгүй газар гэж одоо хав байдаг ингээд тэгжээд хамгийн гол нь тэнд яг ингээд үзэхэд яг ингээд ороход энэ газар нэг ийм хүн ингээд насварсан юм бин тийм ээ ийм байна гэх тэгэхээр тэгээд дараа нь ингэж ятсан юм байна тийм үү гэхээр тий яг ингэсэн манахаас өмнө яг энэ айлын эцэг яг энд дээр өөрөө өнгөрөөд тэгээд удааг багт манах нүүж орсон тэгсэн манад хэрн тэгээд нэг удааг ингэж өөд болчихсон гэрт нь ингэж хоёр атман сууж ах жишээ нь хүний өөрөө нэлсэн тэгээд нөгөө хүн гэрт байгаа хүмүүс нь би нүдөө жирсэн салдаггүй амьдрал ахгүй хөвд өөдөлдөггүй тэгээд нөгөө аваргууд очиод үзүүлэхээр өбөөгийн онгод яг юм уу гэр талаасаа аав талаасаа ээж талаасаа тийм юм авах ёстой гэт ингээд одоо ингээд үзээд идэг. Гэтэл нөгөө яг одоо яг ингээд энэ одоо хэдэн мянган хүний үзлэг ингээд явж байхад бол боогийн онготтойгээд одоо маш олон хүмүүс ингээд ирэхэд яг боогийн онготтой би яг үнийг хэлэхэд бол нэг 18% үнтэл олдсож ирсэн байх нь байдаг юм аа. Их цөөхөн бит юм бэл. Бүр харахад бүр шал өөр. Нэг дамын гялтганаал бүр шал өөр гэдэг шүү. Тэгэхээр яг тэр нөгөө жинхэнэ боогийн онготтой хүн байвал тэгчэн зүгээр тэр онгот нь хамттай ингээд явж л байдаг тэр хүн онгот нь хин нэгэнд шилжнэ гэж байхгүй ер нь хүний онгот хүн хин нэгэнд шилжнэ хаяад явна зохтно гэдэг юм бол байдаггүй яг төрхтэй хамт төрсөн энэ насандаа байхдаа тэр сүнсний ажлыг хийгээгүй байжгаад энэ насыг барлаа гэхэд тэр хүнтэйгээ хамттал тэр онгот нь явдаг болохоос биш хин нэг хүний онгот их ч нахдургүй бол одоо дүү навыг аав навыг ээж навыг тэр навыг энэ навыг гэх тийм бол байдаггүй маа энэ дээр яагаад байдаггүй гэдэг үг тэгэхээр одоо бөө хүн жирийн хүнээс нэг ялгаатай тал нь гэвэл одоо тэр сүнсэн мэдрэмж өндөртөө 6 дахь мэдрэх хүн өндөр хөгжсөн. За дээр нь энергийн ачаал таах чадвар нь жирийн хүний энергийн сууг нэг хүний хурууны дайны байлаг гэж үзэхэд бөө хүнийх юм уу? Одоо чойжин буудаг ч юм уу цам хараадгуудих бол илүү өргөн болоо хийчихэж байгаа. Тэр ачаал таах чадвар нь илүү өргөн гэсэн үг юм. Тэгэхээр тэр нь яаж яаг вэ? Тэгэхээр бүх одоо тэр хурд мөр хамгийн юм дээр ингээд бариад үсгэд хамаагүй илүү юм энергийн багтаамжтай илүү чадалтай бүр шал өөр хүмүүс идэг аахгүй юу? Тэгэхээр тэрэн дээр яаж яаг вэ? Тэгэхээр яг нөгөө одоо юу гэдгийг чинь яг ингээд ийм хоёр юм хурууны дайны гэдэг юм яг ингээд ийм илүү ачаалал таах чадвартай хүний энергийн одоо жирийн нэг хүний одоо жирийн хүний одоо энергийн сувг дээр буулгаж ирэхэд одоо яг ийм хэмжээний одоо юу гэдгийг зайд орж явах хэвээр бууж явах хэвээр энерг чинь ингээд ийм нэг хурууны дайны гэдэг юм уу тэрнээс нэг дахин багасад ирэхээр тэр зай чинь өөрө тэр энерг багтааж дийлэхгүй биеийн дийлэхгүй зүрхэн тэр ачааллыг дийлэхгүй одоо бидний тэр авдаг тэр ачааллыг жирийн хүнд өрүүлэхэд авчил авч чадахгүй шүү дээ зүрхэн тэргээд авахгүй нам явна тэгээд дээр нь хүний онготыг хүн дуудна гэж бас байдаг Богийн онгод гэдэг юм чи багшин шавьдаа бичээд ингээд өгсөн. Одоо яг тэр нэг бурхны нам уншихад за чи яста энэ намыг уншин шүү. Гэхдээ ингээд ингэдэг шиг юм байдаггүй. Нэг талтаа бол богийн одоо яг энэ онгод тэнгэрийн тэр дамжуулалт тэр юмны ингээд тэр одоо тэр ийм юм зүйлийг энэ цаг хугацаанд хэрэглэнэ гэдэг юм маань тэр нууцлын зэрэг их өндөртэй гэдэг юм уу. Цагийн нэрвэл цан боцсон гэдэг юм. За яг одоо энэ цаг хугацаанд ийм зүйлийг хэрэглэнэ гэд яг тэр нөгөө даваануудаа даваад ингээд тэр чинь ингээд явах тусам бууж ирэх одоо тэр онгот тэнгэрийнхэн ч гэдэг юм уу тэр тэнгэрүүдийнхэн бууж ирэхэд хэрэглэгдэх одоо тэр хэрэглүүрүүд нь яг цаг нь болсон үед л тэдэр яг хэрэглэгдэнэ гэхээс нэхэгдэж орж ирнэ гэхээс ш. Тэгэхдээ тэрийг авахгаа л одоо чинь ингээд энэ тэнүүр юм хайгаад явахгүй. Өөр аянда нөгөө бүтэх зарчмаар тэр юм чи өөр ингээд хүрэтэрчдэг. Тэгэхэр бөө хүнд яг жинхэнэ бөө хүний онготыг одоо бөө байлаа гэж үсэг тэр хүний онготыг унтуулна гэж яг унтдаг бол онгот тэнгэр гэж байгаад яах юм бэ гэдэг л үнэнгээ хэлж яадаг. Хоёрдугаад нэг хүний онгот нөгөө хүнд бас шилждэггүй. Тэр бол ингээд алга болчдох зүйл бол биш. За зарим нь бол бараг л хэвтэрт өглөөд моргт байж гал гинтгэ хой хингэрэг барингуут амьдаа босоод ирсэн юм шиг юм яриад байгаа юм. Тэгэхээр би бол тэрэн дээр бас нэг санал нийлдэггүй. Яг гэвэл одоо яг ингээд энэ юу гэдгийг нэг тийм нэг үхээнц гөлийсэн нэг амин хаанагийн гимээр хүн тэр хүний үзэл заслын асуудал руу бас нэг одоо бас ороод байдаггүй байхгүй юу. Цаанаасаа бүр тийм галц ирч хүч нилэн ихтэй бүр ерөөсөө төрч чинь бас нэг л тийм
өөр вэжижил ер нь яг энэ ажлыг л ерөнхийд ингээд хийгээд явчихдаг яг тийм талтай байдаг юм л да. Тэрнээс ш би сул бийтэй байсан. Одоо яг л ингэж исэн чинь ингэцэн ингээд тэр сул бийтэй байгаад байдг юм уу? Тэр би хааны хувьд бол их өвчин мөвчин ороогоод явсан байдаг бол тэр бол тэр хий юм өмнө нөлөөний үднээс л тэр хүний бие организм хямарж дараадч исэн байх л талтай байх гэдэг аахгүй юу? Тэгэд энэ хий юмнуудыг салахгүй байгаад байвал тухайн хүн мэрэгэн болцсон юм шиг мэдрэмжтэй болцсон юм шиг санагдал тэгэл нөгөө нөхдүүд нь зүү зөнтөө юу зөнтөө юм мэдэрж ийн юм мэдэрж ийн харж байна уу харж байна гэл ингээд тэр цаад хий юмны нөлөөгөөр яваад байгаа юмнуудыг нь одоо яг зөв танихгүйгаас үүдэл тэгэд нөгөө завсар нөгөө муу юмтай нь улам бийжүүлээд өгөхөр нөгөө нөхөр учиргүй мэрэгэн болцсон юм шиг байж байгаа л тэгэл нэг их уддаггүй тэгсгэл тэгсгэл тэгэл тусчихдаг. Тэгэхээр хамгийн гол нь бол ерөнхийдөө бол хүн бол ян зэнзэн одоо юу гэдгийг энэ сүрэг энергийн одоо юм нөлөөнд ерөөсөө бас байж ус болдоггүй. За дээр нь бол юу гэдгийг одоо бие биенд одоо ингээл хараал хийн зүхэн гэл ингээл юм болж идэг. А сүүлийн үед ерөнхийдөө бол ингээд энэ хүнд сайн зүйл хийхээс илүүтэйгээр муу зүйлүүдийг хийдэг хүмүүс нь бас маш их бас болцсон юм байна энэ дээр. Ерөөсөө яаж ийж байгаа л хорлол ерөөсөө нуг нуг дараал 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 тавьчихж байгаа байхгүй юу. Одоо жишээ нь юу гэдгийг эцгийн авд суух гал одоо тэр хараал гүйлэхэд нөгөө айхтар хараалийнх нь нөлөө тэр нялх жижигхэн хүүхдээр нэрэл нөгөө хүүхэд нь өвчин ярэ салдаггүй ян занзын одоо оншин тодордоггүй одоо тэр эмгэгүүдийг гүцэлээ гэл ингээл нялхнаа тэр нь одоо ингээл барил ирэх юм аа. Одоо энэ талын юмнууд бол бас байх юм аа. Тэгэхээр ерөнхийдөө хүнд хараал хийнэ гэдэг маань ийм явдаг юм аа. Энийг яагаад ингээ хэлээд байна гэхээр тэгэхээр бас ингээд хүмүүс бас мэдлэггүйгээс аваад ингээд алдаанууд хийгээд байгаа юм л да. Хараал хийнэ гэдэг маань нэгсэнтэй хүчээ авцсан тэр мангас шуламс чинь дуудаж авчираад тэр нь даалгавар өгөөд явуулж байгаа. Тийш очиж тэрийг тэгээд тэргээд. Тэгэхэд тэр байгаа тэр ирж байгаа хар хүчний тийм ээ одоо тэр зарж байгаа хар хүчнийхээ 70% тухайн хүн одоо өөрийн бие рүү тэрийг нэгсээ дуудаж авчиж явахдаа өөрийнх нь буйныг зараад 70% нь өөрийнх нь энергиг сороод 30% нь байгаа ондог байхгүй юу? Тэгэхээр энэ дэр бол тэр хараал хийж байгаа хүн өөрөө бохирддаг, хийлгэж байгаа хүн нь өөрөө бас бохирдно, а хүртэж байгаа хүн нь гурлаа бохирдоод явчихдаг. Энэ дэр. Тэгэд одоо зарим нь бол ингэ ярддаг. Одоо нэг утган байсан гэж байгаа хүнээс ингээд тухайн үед нэг 10 сая төгрөг аваад нөхдөд нийлж жаалдаг хүнд хараал хийгээд. Тэгээд тэр ажлыг хийж дуусаад гэрте ярьсан чинь нэг хүүхэд нас орцсон байсан гэж. Тэгээд тэргээд л эргээд нөгөө авсан мөнгөөр нөгөө хүүхдийнх ажил явдлыг хийгээл ингээд концерт дуусчих чинь. Тэгээд тэр яаж ийн гэхээр нөгөө тэр хүүхч нь угаасаа тэр нөгөө тэр эцэгхийнхаа яг ингээд нөгөө энерги хамгаалт нь ингээд байж байгаа учраас нөгөө тэр айхтар хоронд нь тэр хүүхч нь өөрөө сул учраас тэр цаад өөрийг нь дуудаж ирүүлсэн хорн тэр хүүхдийг нь нэгсэн доо цөм цохоод унах чинь гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр юуг хидээд яг юуг хийж болох вэ? Болохгүй вэ гэдгийг бас ялгаж салгадаг байхгүй л ерөөсөө болохоо бичдэг. Тэнийг авч үзэх ёстой бас. Тэгэхээр ер нь хаа хаанаа хин хин өөрөө бас маш өндөр сонор сэтрэмжтэй байх нь чухал юм байгаа дэнэлтэй тийм ээ. Зүгээр нэг одоо за энэ хүнд муу юм хэлчихээ, за энэ хүнд сайн сайхныг хүсчихээ гэдг нь өөрөө эргээд тухайн хийлгэж байгаа хүндээ бас маш томоор үр дүн ирж ин гэж ойлгож болох. Ер нь бол яг тийм. Тэгээд ийм байдаг юм л да. Одоо чинь их тэр хүний хорсоол хонзогнод бодоод байвал өөрөө энерг давхар бохирдод идэг юм. Өөрөө бас дагаж одоо бохирд чинь гэсэн үг. Өөрөөсөө тэр хорыг гаргачихж байгаа учраас цаад хүн бохирдод өөрөө давхар бохирдчихж байгаа байхгүй юу? Тэр удаан бодож бас тэгж явах нь буруу байх тийм. Удаан бодохоор бас эргээд өөртөө өвчин болоод ирдэг. Тэгээд цаад хүн дүүгээ явуулсан тэр хар энерг маань тэр хүнээ бас онохгүй болохоос ондог. Тэгэхээр ерөнхийдөө бол аль шашны номонд бол ерөөсөө өрөөжэй, хайрлжэй, энержэй. Тэр хүнийг хайрлж гин гэдэг чинь өөрийгөө давхар хайрлаад байгаа байхгүй юу? Тэгэхээр өөртөө хайртай байвэр одоо бай гэвэл бусдыг хайрлаа л гэсэн юм яваад байгаа. Тэрнээс биш би бусдыг чадах гад бай, одоо би бусдыг чадчлаа гэл нөгөө юу гэдэг вэ нөгөө санаа мот явган хатны энэ төр гэл тэр чинь бол яаж нэг гэхээр нөгөө хар санаа гарах хэмжээгээр тэр гаргаж байгаа хар санаандаа өөрөө хордод муужирад унчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө бол ерөөсөө тэр өөрийн тэр одоо өөрөөс гаргаж байгаа тэр хар сэтгэл буюу тэр хар энерги тэр үйлдэлүүдийг л аль болох одоо баг цацруулж ивэл утна бол тэр хүнд өөрт нь хэрэгтэй байгаад байгаа юм. Тэгэхгүй бол ерөөс ингээд энэ бусдыг хорлож ийн тэгж ийн би ялчлаа дийлчлээ гэл ингээд үүсэх боловч өөрийнхөө буйныг л бараад яваад байгаа юм.
одоо өөрийнхөө буян буюу нас юмас одоо хороогоо томсцуулаад ингээд дараатуулад ингээд яваад ин хэсэг багхгүй юу. Тэгэхээр энэ дэр заавал лам бүгхгүй зүгээр хувь зүгээр жирийн хүн ч гэсэн яг л өөртөө яг л нөгөө сайн одоо нөгөө санаж явбал бүтэн гэдэг чинь л өөрөө тэр сайн юуруулыг тавьсан байж хатал тэгээ тэрэнд чинь тэр сайн одоо зүйлийг бодоод сэтгэхэд хүсээд ингээд явж хахад Тэнгэр бурхан чинь өөрөө тэрийг өөрөө бас ингээд эвээгээд тэтгэхэд дэмжиж улам дэлгэрүүлээд ингээд явчихжээ. А чи надад юу гэдэг босдыг ингээд ер нь ямар ч хүн бас тийм байдаг штэ. Одоо хүн тараал хийгээд хүнийг дордуулад юм уу хорлоод унгаагаадахыг гэсэн хүнд хүн бас эвгүүцээд бас болгоомжлоо. За энэ хүнийг ингэж байгаа юм чинь эргээд намайг бас яах вүлээ гэдэг ийм болгоомж бас аваад ингээд жоох ингээд энэ зай бариад ингээд холдоод ингээд явчихжээ. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо ингээд энэ тэр нэг хараал хийдэг ч гэдэг юм уу тэр муу юм хүмүүдийг хийдэг янз янзын ховсуудыг хийгээд үгүй татаад үгүй аваад үгүй одоо чинь хүнийг аргаар аваас сууж бас болдоггүй байхгүй юу? Аргаар одоо ховстоод ч юм уу янз янз одоо тэгж ирдгэл дээ. Нэг гартаа виногоо тухайн үед бол нөгөө гартаа ингээд бас их эвгүй их муухай юм барьцсан ингээд орж ирэхэд нь одоо би ч бас их шууд замтаа өмчин шууд хөгөө гаргачихжээсэн. Чи ийм бузар юм хүнд идүүлж уучаад тэг яаж тэр хүний чи өөдтө хямартаа явна гэж бодоод байгаа юм. Тэр ховсно гэдэг мань бол үндсэндээ бол тэр хүн өөрөө өөрийгөө удирдах тэм чадваргүй болгоод хий юмны нөлөөлөлөөр зөвхөн махан биеийн хажуудаа бариад байлгаж байгаа болохоос биш сүнс оюун санааг нь өөр юм ичлээд ингээд хажуудаа тавьчихж байгаа юм. Тэгэхээр ховс хараал хоёр бол тэнцүү үйлчлэгээтэй юм аа гэж. Тэг явцсан дунд тийм хүмүүс архинд аявих орчдөг байхгүй. За хараа одоо ингээд янз өрийн одоо байдал байжгаад хараал хурсан хүмүүс бол бас ингээд өөр юм мэдрэлгүй тэр нөгөө архинд дурлахч байдаг юм уу бүр ингээд тэрэн дэ удаа донтохч байдаг юм уу янз янзын юм юмнууд бол бас нилээдгүй бас байдаг л да. Тэр хүний бас яг ингээд энэ юунд одоо ингээд юуг нь авъя гэсэн одоо бодлоос одоо үүдэж тэр хүнийг одоо тийм одоо юу гэдэг нь магадгүй зарим л ажил албаны авъя ч гэдэг юм уу ингээд тэгээд ирэхэд чинь ажил албаны тушаалч нь бол одоо хүний хоолой хурд бол тэрийг хариуцж идэг учраас тэрэн дээр бол яг хоолой урдэн дээр энергийн цохолт орж ирэл бас ингээд дараатуулаад ирж идэг. За хань ижлийн авъя гэж ингэх юм бол тэр нь бас ингээл тэр ханийн заяа үрийн заяа харилцсан хурдруу дайрч орж ирэл ингээд дуусч идэг ч байдг юм уу. Ингээл асуудлууд бол ингэж үүсч орж ирж идэг. Тэгэхээр ерөнхийдөө яг ингээд энэ завсрын энэ юмнуудын нөлөөнөөс үүдэл нөгөө оншин тодорхойгүй 101 төрлийн өвчлөө чинь ингээд гараад ирдэг. А одоо тоохгүй хэрэгсэхгүй ингээд удаад ирэх юм бол тусдаа бие даасан өвчин болж орж ирээд суур эмгэг болоод ирэх үед бол нэг гайд бол тэ оройтон за дээр нь бол амь насаа одоо алдах одоо ийм эрсдэлүүд ингэж гарч ирж идэг учраас одоо юу гэдэг нөгөө чадах чадахгүй одоо нөхдүүд дээр очиж одоо хүмүүсийн бас нөгөө гарын одоо угаац болно гэж ярьдаг юм л да одоо ингэж тойрж явж яхаар бас их болгоомжтой байх хэрэгтэй. Дээр нь бол ийм байдгийн одоо тэр бид байгаа 16-аас 26 дахь нэмэгдэд хүчээ автсан байгаа тэр сүрэг ячмыг асар хурдтайгаар тэр чинь шууд задлаад хоёулынгийнх нь асуудлыг шийдэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэгэж чадахгүй салгаж дийлэхгүй орхицсан байхад цаад юм нь уурлаад нөгөө хүнийгээ бас ингээд хорлоод бас ингээд тоншоод ингээд аваа явчихсан юм тохиолдууд бол нилээдгүй бас ингээд байдаг. Одоо тэгсэн чинь тэгсэн, ингэсэн чинь ингэсэн гэл одоо тухайн үед бол бас ингээд нэг айл ирээд ингээд уулзаад явхад бол оо тэр манай тэр их чинь нэг найз өнгөө бөөлөд өгнө гэсэн гэж яриад тэгээ нөгөө нөхөр тэр хүнээр бөөлүүлэл орой гертээ ирээл тэгэл насраад ингээд дуусчихсан. Тэгэл гэрийнх нь хэрвээ яг ингээд энэ юмнуудыг яг шууд салгасан байсан бол тэр үед одоо манай аав амьд байх боломжтой байсан гэж асууж исэн боломжтой байсан. Тэгэхээр цагийн юм цагтаа цаг алдаж ирсэн болдоггүй гэдгийг л тухайн үед нэг хэлээл тэгэл өнгөрж исэн л та. За маш баярлалаа. Тэгээд бид бүхний ойлгох хөлтөө авч хүрэлцэрч үзүүч томд бас хэрэгтэй. Хүний амьдралд бас хэрэгтэй. Бид бүхний мэддэггүй асуудлуудыг бас хөндөж бас зөвлөгөө мэдээлэл хэрэгтэй. Танд баярлалаа. Таны цаашдах нь ажил өсөлт өндрөөс өндөр амжилт хүсэж байна. За баярлалаа. Анхаарал төвлөрсөнтэй баярлалаа. Үзүүчтэй кофе цай нэвтрүүлэгт хамтдаа байгаа та бүхэндээ баярлалаа. Хэсэг хугацааны дараа дараагийн зөвшөөр үргэлжлэх болно.